Энэ улсын цирхийн хувьчлал Улаанбаатар спорт менежмент хувьсайд компани хөрөнгө зарцуулалт юу болоод байна вэ? За улсын цирхтэр тэнд нэг 35 давхар яг газар дээр нэр өмнө тэр амтан тижээдэг байсан газарт нь 35 давхар барилга барих юм төлөвлөлт яваад харагдаад байлаа. Энэ бодиттой үнэн үү? Энэ ч арай л дэндэжин штэ. Тэр энэ улсын цирхийн асуудал. За хоёрт нь тэр Улаанбаатар спорт менежмент гэж Зүүн Азийн спортын наадам гэж хийнэ гэдэг энэ чинь ингээд 9 тэрбум төгрөгийг зүгээр агаарт цацсан байгаа штэ. Амар юм болсон. За энэний одоо хяналт энийг хяналт шалгуулах за энэ олон төмний одоо олон нийтийн энэ хардлага сэтгэлийн үүсгэсэн байгаа энэ асуудлууд руу манай одоо энэ засаг дарга Имбаатар орж энэ асуудлуудыг гаргаж ирж одоо олон нийтэд тайлбарлах уу за улсын цирк дээр тэр 35 давхар барилга баригдах нь үний юм уу ингийн бол бас энэ чинь эхлэвгүй юм болно шүү дээ за энэ асуудлуудыг бас тодруулж асуух гэсэн за цирк болон бусад энэ хөвчлөлтэй холбоотой асуудлаар Нийслэн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Нямбаатар. Энэ цирк бол нийслэлийн өмч биш. Төрийн өмч байгаад төрийн өмч орооны шийдвэр гарсан учраас Наранбаяр төлөөлөгч энийг төрийн өмч орооноос асуухан зүг баг. Би бол нийслэлийн өмчтэй холбоотой асуудалтар хариулт өгнө. За энэ хот байгуулалтаас шижрэл энэ гарч ирж тэр циркийн ирээдүйн төлөвлөлтийн талаар ямар одоо бичиг өрөмтөдийн тэр тлийг хариулт өгөх бах. Тэр Наранбаяр төлөөлөгч төрийн өмч орооны дарга цэнгэл гэж хүм байгаа. Тийшээгээ бичгээ явуул. За тэр Улаанбаатар спорт менежмент бол хуулийн байгууллага дээр шалгагдчих. Тийм учраас хотын дарга шууд оролцох одоогийн байдлаар бол боломжгүй. Тий. За өмчийн энэ нөгөө ер нь энэ нийслэлийн өмч шамшигдж байгаатай холбоотой асуудлууд ийг бол манай өмчийн газраас бол бүхэлд нь бас бэлдэж байгаа. Яг таны хэлж байгаа энэ Зүүн Азийн спорт менежмент үүнтэй холбогдуулж авахарах хэмжээний талаар бас ажиллаж байна. Дараагийн ирдийн хурлаар бас энэ өмчтэй холбоотой бас хэд хэдэн асуудал орохын нэг нь энэ байгаамаа гэдгийг бас танд хэлье. Наранбаяр тодруулга байна уу? За төлөөлөгч Наранбаяр тодруулга. За баярлалаа. Тэр улсын цирхийн тухай тэр Хот байгуулалт хөгжлийн газраас 35 давхар тэр барилга барих зөвшөөрлийг олгоцсон үгүй гэдгийг тодруулж асууя. Тий. За тий. За Асаа циркийн нийслэлийн засаг даргын 2013 оны нэр албан тушаалаар телевизээр гарч байгаа лайваар явуулж байгаа. Инженерийн дэд хүчийн төлөвлөлтийн хэлтсийн дарга энэ ч байна. За төрөний тэр Асаа цирктэй холбоотой цирк орчмын барилгачлалтын зөвшөөрлтэй холбоотой мэдээллийг энд өгсөн. За Асаа А за одоогийн циркийн барилгын урдталд байгаа тэр тий циркийг урдталт нь залгаа байгаа барилга болвол юуны барилга. За одоохон би нэг хараатгая. Циркийг өөрийнхөө барилга дээр бол шинээр засвар шинжилтийн архитектур төлөвлөлтийн даалгаврыг 2022 оны 12 сарын 1-нд авсан. За энэ циркийн барилга бол одоо байгаа барилгаа өргөтгөхөд шинжлэхээр ийм хоёр давхрын архитектур төлөвлөлтийн даалгавартай. За тэрний харин урдлын тэр цирктэй залгаа байгаа урдлын барилга бол эн хаш орчуу цирк цирк яг объект дээр бол аахгүй хөрш залгаа урдтал дээр байгаа тэр нураацсан байгаа тэр амтан амтан байдаг байсан нураацсан газар дээр нь юу барих гэж байгаа юм бэ гэсэн болохоос өөр юм асуугаагүй шүү дээ биш тэр циркийн циркийн барилгыг буулгахаар циркийн тэр амтан байсан барилга буюу одоо байгаа тэр хоёрын чинь гол нэг юм байсан биз дээ. Тэр чинь нураачаад тэрэн дээр өндөр байшин барих гэсэн гээд сошиаллар дүрэн яваад танаа дарга байрга байгууллага хотын даргаыг холбоод ингээ бөө юм болоод байгаа биз дээ. Тэрийг л хариулчих гээд хэлэхээр ингээд бүхэл бүтэн байгуулгаараа ирчээд ингээ мөнгө наадах. А үндэсний хөрөнгө оруулалтын банкны эзэмшил газар дээр бол офс үйлчлэгийн зориултаа 35 давхар барилгын архитектур төлөлтийн даалгавар батлагдсан байна. Тэгэл хариулт ч л та наадах.
тий үндэсний хөрөнгө оруулалтын банкны барилгыг буулгаад шинээр 35 давхар барилга барих юм архитектур төлөлтийн даалгавар бол өгсөн байна. Цирк дээр багх. За энэ харьяа агентлаг харьяа газрын ирж байгаа хүмүүс нэг жоохон мэдээлэлээ мэддэг хүмүүний ч юм уу эсвэл хариулах боломжгүй бол хариулах боломжгүй гэж хэлчих. Тэг ингээ бие биенийгаа өвгөө байдалд оруулаад цирк циркээрээ байна л гэвэл цирк нь циркээрээ батлагдсан ч гэдэг юм ингээд явлаа. Тэгээд тэр уртлынх нь ойр орчмынх нь өөр байгууллага байна ч гэдэг юм ингээд тодорхой тодорхой хариулаа юу.